Санхүү ар талын албаны 2025 оны жилийн үйл ажиллагааны танилцуулга. Бүтэц орон тооны чиглэлээр тус албан цагдаа ерөнхий газрын даргын 2025 оны А дорой 395 дугаар тушаалаар захиргааны удирдлага, санхүү хангамж, барилга байгууламжийн хяналтын дөрвөн хэлтэс, харьяа автобаз, Сүүжуул, амралт сувилал, хангалт үйлчилгээний төв гэсэн бүтэцтэйгээр офицер 93, ахлагч 244, энгийн 60, нийт 397 алба хаагч ажилтны орон тоотойгоор батлагдаж 29 орон тоо дутуу. Одоо 368 алба хаагч ажилтантай үйл ажиллагаагаа явуулж байна. Цагдаа ерөнхий газрын даргын 2025 оны А дорой 63, А дорой 64 дугаар тушаалаар Монгол Улсын 2025 оны төсвийн тухай хуулиар цагдаагийн байгууллагад нэмэгдсэн орон тооноос нийт 7 орон тоог хангалт үйлчилгээний төвд, хангалтын мэргэжилтэн 1, чанар шалгагч 2, нягтлан бодогч Нярав 2-ыг хангамжийн хэлтэс, дөрөв хувцсны чанар технологи худалдан авах ажиллагаа хариуцсан мэргэжилтэн 2, автобазын ашиглалтын хэлтэст цагдаа жолооч 1 орон тоог тус тус нэмэгдүүлсэн. Сүүжүүл амралт сувиллын үйлчилгээ аж ахуйн хэсгийн дарга, сувиллын хэсгийн дарга, хүний их эмч, сэргээн заслын их эмч, зүйн эмчилгээний их эмч, уламжлалтын мэргэшсэн их эмч зэрэг албан тушаалуудын цалингийн зэрэглэлийг нэг шатлал нэмэгдүүлж ахлах сувилагч, дүн бүртгэгч нэг орон тоог офицер орон тоонд шилжүүлсэн. Барилга байгууламжийн хяналтын хэлтэст архитектурын инженер орон тоог шинээр захиргааны удирдлагын хэлтсийн хүний нөөц сургалт хариуцсан мэргэжилтэн орон тоог хүний нөөц хариуцсан ахлах мэргэжилтэн, санхүүгийн хэлтсийн дотоод хяналт хариуцсан ахлах мэргэжилтэн орон тооны нэршлийг дотоод хяналт хариуцсан чиглэлийн ахлах мэргэжилтэн, хангамжийн хэлтсийн ахлах мэргэжилтэн орон тооны нэршлийг чиглэлийн ахлах мэргэжилтэн болгосон. Хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны чиглэлийн ахлах мэргэжилтэн нэг орон тооны нэршлийг хөдөлмөрийн аюулгүй байдал хариуцсан чиглэлийн ахлах мэргэжилтэн болгон өөрчилж, сантехникч дөрвөн орон тооны нэг орон тоог цахилгаанчин, техник үйлчилгээний засварын хэлтсийн цагдаа жолооч засварчин 29 орон тооны нэг орон тоог автобазын хүний нөөцийн хэрэг хөтлөгч нягтлан бодогч 3 орон тооны нэг орон тоог ахлах нягтлан бодогч болгон тус тус өөрчилсөн байна. Удирдлага зохион байгуулалтын чиглэлээр Санхүү ар талын албан цагдаагийн ерөнхий газраас 2025 онд дэвшүүлсэн долоон зорилт. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын 2025 оны гүйцэтгэлийн төлөвлөгөөнд тус албанаас 28 ажил, байгууллагын үйл ажиллагааны төлөвлөгөөнд 42 ажил арга хэмжээ тус тус тусгагдаж, хэрэгжилт 99.8 хувьтай байна. Дээд шатны байгууллага удирдлагаас ирүүлсэн цагдаа дотоодын цэргийн анги байгууллагын хэмжээнд хэрэгжих хөтөлбөр төлөвлөгөөний хүрээнд тус албанаас 98 салбар төлөвлөгөөг батлуулан хэрэгжилт 95.7 хувьтай байна. Энэ онд албаны даргын А тушаал 309, Б тушаал 20, нийт 329 тушаалыг гарган хэрэгжилтийг ханган ажилласан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын хэмжээнд худалдан авах ажиллагаатай холбоотой үйл ажиллагааг шийдвэрлэх талаар цагдаагийн ерөнхий газрын даргад 328, санхүү ар талын албаны удирдлагад 810, нийт 1138 танилцуулгыг тус тус боловсруулан танилцуулж шийдвэрлэсэн. Санхүү ар талын албаны даргын ээлжит бус зөвлөлийн 2025 онд 12 удаагийн хуралдааныг зохион байгуулж, төвийн болон харьяа нэгжүүдийн алба хаагч, ажилтны хүний нөөц, шагнал урамшуулал, албаны шалгалт, цаг үеийн шинжтэй асуудлыг зөвлөлийн хуралдаанаар 38 асуудлыг хэлэлцэж шийдвэрлэсэн. Цагдаагийн ерөнхий газар албаны даргын нийт 531 үүргийн хэрэгжилтийг хангахаас 471 үүргийн биелэлтийг бүрэн хангаж, 60 үүрэг хугацаандаа хэрэгжилтийг тайлагнан биелэлт 88.7 хувьтай байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас энэ онд нийт 10,063 албан бичгийг хүлээн авч 9643 албан бичгийг шийдвэрлэж 420 албан бичиг ажиллагаанд нийт 589 өргөдөл гомдлыг хүлээн авснаас төвийн нэгжид 91, харьяа нэгжид 498 ирснээс 573 өргөдөл гомдлыг хугацаанд нь шийдвэрлэж ажиллагаанд 16 өргөдөл гомдол байна. Төрийн байгууллагын ажлын зохион байгуулалт архив албан хэрэг хөтлөлтийн улсын үзлэгийг зохион байгуулалттай холбогдуулан архивын улсын үзлэгийн салбар шинэчилсэн төлөвлөгөөг гарган тус албаны даргаар батлуулж төлөвлөгөөнд тусгагдсаны дагуу 2021 онд үүсэж хөтлөгдсөн байнга хадгалах 89 хадгаламжийн нэгжийг цагдаагийн ерөнхий газрын төв архивд мөн архив албан хэрэг хөтлөлтийн нийтлэг журмын хүрээнд хүлээлгэ өгсөн. Төвийн дөрвөн нэгжээс 2024 оны 408 хадгаламжийн нэгж, Сүүжуул амралт сувилал 2024 оны 126, хангалт үйлчилгээний төв 2024 оны 51, нийт 585 хадгаламжийн нэгжийг нягтлан шалгаж байгууллагын архивд хүлээлгэн өгч төлөвлөгөөний хэрэгжилт 95% байна. Санхүү төсөв цалин хөлсний талаар Монгол Улсын их хурлаас цагдаагийн байгууллагын төсвийг 2024 онд 521.6 тэрбум төгрөг буюу 36.2 хувиар, 2025 онд 61,568 тэрбум төгрөг буюу 18 хувиар тус тус нэмэгдүүлж батлуулсан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын бичиг хэргийн зардлыг 44.5, тээвэр шатахуун 90.9, томилолт 73.6, хоолны зардлыг 44.5 хувиар тус тус нэмэгдүүлсэн нь байгууллагын үйл ажиллагаанд бодит дэмжлэг болсон. Нягтлан бодох бүртгэлийн програм хангамжид хөгжүүлэлт хийж цагдаагийн байгууллагын эд хөрөнгийн бүртгэлийн үйл ажиллагааг сайжруулах боломжийг бүрдүүлэх чиглэлээр 15 ангилал 59 үзүүлэлт бүхий Фискус онлайн санхүүгийн програмыг нэвтрүүлсэн. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 238 дугаар тогтоолоор цагдаа дотоодын цэргийн алба хаагчдын үндсэн цалингийн хэмжээг 6 хувиар нэмэгдүүлж 2025 оны 1-р сарын 1-ний өдрөөс олгож нэг алба хаагчийн цалин 173 мянгаас 255 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Мөн засгийн газрын 2024 оны 202 дугаар тогтоолоор алба хаагчдын цолны нэмэгдлийг шинэчлэн тогтоож энэ оны 1 сарын 1-ний өдрөөс мөрдөж эхэлсэн ба алба хаагчийн цолны нэмэгдэл 2-оос 8 хувиар нэмэгдсэн. Цагдаа ерөнхий газрын даргын 2025 оны дөрвөн удаагийн тушаалаар алба хаагчдын цалинд өөрчлөлт оруулснаар нэг алба хаагчийн сарын орлого дунджаар 1 сая 200 мянгаас 1 сая 824 мянга 300 төгрөгөөр буюу 1.6-аас 2 дахин. Цагдаагийн албаны тухай хуулийн 91-ийн 7-д зааснаар цагдаагийн сургуульд сонсогчоор суралцсан хугацааг алба хаасан хугацааны нэмэгдэлд оруулан 2025 оны 1-р сараас тооцож олгож эхэлснээр нэг алба хаагчийн сарын орлого дунджаар 139 800 төгрөгөөс 413 мянган төгрөгөөр тус тус нэмэгдсэн байна. Монгол Улсын засгийн газрын 2014 оны 94-р тогтоолын дагуу цагдаа дотоодын цэргийн байгууллагын алба хаагчдад мэргэжлийн цэргийн нэмэгдлийг олгоход шаардагдах зардлын тооцооллыг хийж нийт алба хаагчдын 20% нэмэгдэл олгоход шаардагдах 2.6 тэрбум төгрөгийн төсвийг шийдвэрлэн нэмэгдлийг энэ оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс олгож эхэлсэн. Хоолны мөнгө хүнсний хангалт олгох тухай цагдаа ерөнхий газрын даргын 2025 оны А дороо 212 дугаар тушаалаар шөнийн ээлжид 24 цагаар эргүүлж ижүүр харуулын үүрэг гүйцэтгэдэг алба хаагчдын хоногийн хоолны зардлыг 20 мянган төгрөгөөр, ажлын өдрөөр үүрэг гүйцэтгэж буй алба хаагчид нарт хоолны зардалд 10 мянган төгрөг байхаар тогтоож 2025 оны 6 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн цалин дээр олгож эхэлснээр нэг алба хаагчийн сарын дундаж орлого 190 мянгаас 230 мянган төгрөгөөр нэмэгдлээ. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын 2025 оны батлагдсан төсөвт тусгагдсан зардлаас цагдаа дотоодын цэргийн анги байгууллагын нийт 2334 алба хаагч 3349 төрлийн 10155 нэгж дөрөвт хувцсанд 1.1 тэрбум төгрөгийн мөнгөн хангамжийг олгосон. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2025 оны А дороо 273, 247 дугаар захирамжаар нийслэлийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн 2025 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгагдсаны дагуу гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд идэвх санаачлаг гарган ажилласан алба хаагчдад урамшуулал олгоход шаардагдах 1 тэрбум төгрөгийг шилдэг мөрдөгч 2025 контент бүтээх алба хаагчдыг урамшуулахад 500 сая, цахим мөрийтэй тоглоомоос урьдчилан сэргийлэх төсөл хэрэгжүүлэх зардалд 200 сая төгрөгийг санхүүжүүлж шийдвэрлэсэн. Хэсгийн байцаагчийн ажлын зааварт улиралд 100 мянган төгрөгийн шатахуун олгож байсныг өөрчилж 2024 оны 2 дугаар сараас эхлэн сар бүр 30 литр буюу 77,700 төгрөгийн шатахууныг олгож эхэлсэн. Худалдан авах ажиллагаа хангамжийн чиглэлээр Хууль зүй дотоод хэргийн салбарын төсвийн ерөнхийлөн захирагчийн 2025 оны худалдан авах ажиллагааны төлөвлөгөөнд нийт 143.3 тэрбум төгрөгийн төсөвтэй 80 төсөл арга хэмжээ тусгагдаж, санхүү ар талын албаны хариуцах нийт 132.9 тэрбум төгрөгийн төсөвтэй 42 төсөл арга хэмжээний худалдан авах ажиллагааг холбогдох хууль тогтоомжийн дагуу зохион байгуулж, нийт давхардсан тоогоор 171 аж ахуйн нэгж байгууллагатай гэрээ байгуулан хэрэгжилтэд хяналт тавин ажилласан. Улсын төсвийн 2025 оны хөрөнгө оруулалтаас 25.4 тэрбум төгрөгөөр энхийг сахиулах ажиллагаанд оролцох цагдаагийн багийн техник хэрэгсэл тоног төхөөрөмжийг бэлтгэх төсөл арга хэмжээний худалдан авалтыг нийт 38 багц болгон зохион байгуулж давхардсан 38 аж ахуйн нэгж байгууллагыг сонгон шалгаруулж гэрээ байгуулсан. Нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд оролцох цагдаа дотоодын цэргийн алба хаагчдын бие бэлдэр сэтгэл зүйн бэлтгэлжилтийг хангах ажиллагааны өмнөх сургалтыг олон улсын түвшинд зохион байгуулах зорилгоор цагдаа дотоодын цэргийн сургалтын нэгдсэн төвийн нарас тайтах хээрийн сургалтын хэсгийн байрлалд дулааны улиралд ашиглах зориулт бүхий сургалтын 12 байгууламжийг барьж ашиглалтад оруулж худалдан авах ажиллагааны гүйцэтгэл 100%, гэрээний хэрэгжилт 55.2 хувьтай хэрэгжиж байна. Бэлтгэл сургуулилтын орчныг сайжруулах зорилгоор 42 нэр төрлийн 4779 ширхэг тавилга техник хэрэгсэл тоног төхөөрөмжөөр хангасан. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын мэдээллийн технологи сүлжээний аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаанд ашиглах хамгаалтын систем тоног төхөөрөмжийг 337 ширхэг тоног төхөөрөмж компьютер, кибер халдлага зөрчлийг илрүүлэх, хамгаалах 2300 ширхэг хамгаалтын лицензийг харьяа 81 анги байгууллагад олгосон. Мөрдөгчийн ажлын ачааллыг бууруулах, мөрдөн шалгах ажиллагаанд нэн шаардлагатай Монгол яриа дуу бичвэрийг хөрвүүлэх, хиймэл оюун ухаанд суурилсан мэдүүлэг AI програм хангамжийн тусгай програм хангамж 102 хэрэглэгчийн эрх, микрофон 120 ширхэг, сервер тоног төхөөрөмжийг энэ оны 1-р сараас үйл ажиллагаандаа нэвтрүүлсэн. Мөн мөрдөн шалгах зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд хиймэл оюун ухаанд суурилсан цахим гарын авлагыг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Генетик мэдээллийн нэгдсэн сан бүрдүүлэх ажил эхэлж, засгийн газраас 6.3 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 17,129 дээжид ДНК шинжилгээ хийж мэдээллийг санд бүртгэсэн. Эргүүлийн алба хаагчдын үйл ажиллагаанд шаардлагатай согтуурал шалгагч төхөөрөмж 200, X cover гар утас 100, ухаалаг таблет 100 ширхгийг худалдан авч алба нэгж нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагуудад байрлал олгосон. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас харьяа алба нэгж алба хаагчдын хэвийн ажиллах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 2024 онд 861.4 сая, 2025 онд 872.2 сая төгрөгийн нэн шаардлагатай тавилга техник хэрэгсэл тоног төхөөрөмжийг худалдан авч анги байгууллагуудад хуваарилан ашиглуулж байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас алба хаагчдын дөрөвт хувцсны мөнгө олгох, хангалт хүртээмжийг сайжруулах дээшлүүлэхэд шаардагдах төсвийг 5 дахин нэмэгдүүлснээр Монгол Улсын засгийн газраас 2017 оны 155 дугаар тогтоолоор баталсан цагдаагийн алба хаагчийн 62, Монгол Улсын ерөнхийлөгчийн 2024 оны 141 дугаар зарлигаар баталсан дотоодын цэргийн алба хаагчдын 68 нэр төрлийн цэргийн дөрөвт хувцас цол. Ялгах тэмдгийг бүрэн олгож байна. Тусгай бүлгийн алпагчдад олон улсын жишигт нийцсэн чанар, өнгө үзэмж бүхий тусгай зориултын UF Pro, Carinthia 511, Helikon Tech Lova брендийн 36 нэр төрлийн тусгай зориултын хувцас хэрэглэлийг хангалтаар олгосон. Улаанбаатар цагдаагийн хүрээний анги байгууллагын 4408 алпагчид 31687 ширхэг дүрэмт хувцас хэрэглэлийг ажлын байранд нь очиж олгодог болсон. Орон нутгийн 21 анги байгууллагын 3500 алпагчид 34373 ширхэг дүрэмт хувцас хэрэглэлийг тусгай зориултын ууданд савлаж битүүмжлэн хүргүүлээд байна. Автомашины парк шинэчлэлийн талаар цагдаагийн байгууллагын ажил үйлчилгээг иргэдэд хүртээмжтэй хүргэх, иргэдээс гаргасан гомдол мэдээллийг түргэн шуурхай шалгаж шийдвэрлэх зорилгоор 2024 онд 142, 2025 онд 83 автомашин, хамгаалтын 80 ширхэг мотоциклыг худалдан авч автомашины парк шинэчлэлт хийв. Энэ онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шинээр бэлтгэсэн автомашинаас Сэлэнгэ, Хэнтий, Орхон, Дархан уул, Дундговь, Архангай, Ховд, Говь Алтай, Баянхонгор, Завхан, Увс, Сүхбаатар аймгуудын цагдаагийн газруудад нийт 17 автомашин, автобазын нөөцөөс Баян-Өлгий, Дархан уул, Хөвсгөл, Хэнтий, Архангай, Өвөрхангай, Ховд, Булган, Сүхбаатар аймгуудын цагдаагийн газруудад нийт 21 автомашиныг данс бүртгэлээр шилжүүлсэн. Цагдаагийн байгууллагаас гадаадын өндөр дээд хэмжээний зочид төлөөлөгчдийн төрийн тусгай хамгаалалт зохицуултад олон улсын жишигт нийцсэн Yamaha загварын 20 ширхэг мотоциклыг нэмж авахар худалдан авах ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Барилга байгууламж их засварын талаар нийслэлийн Сүхбаатар дүүргийн 19 дугаар хорооны Кабоны байр, Баянхонгор аймгийн цагдаагийн газрын Жаргалант Богд, Өвөрхангай аймгийн цагдаагийн газрын Хужирт Богд, Хэнтий аймгийн цагдаагийн газрын Батноров сумын цагдаагийн тэсгийн барилгыг байнгын ашиглалтад хүлээн авсан. Архангай, Сэлэнгэ, Завхан, Төв, Ховд аймгийн цагдаагийн газрын 5, Өвөрхангай аймгийн Сумдундын цагдаагийн тэсгийн нэг барилгад захиалагчийн хяналт хэрэгжүүлэн ажиллаж байна. Цагдаагийн ерөнхий газрын очиж туслан нийтийн эв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах алба автобаз, Сүүжуул амралт сувиллын газар, дотоодын цэргийн 805 дугаар анги, Дорнод Дархан уул, Дорнод, Хэнтий аймгийн цагдаагийн газрын нийт 3 тэрбум 492.3 сая төгрөгийн 10 их засварын ажлыг хийж гүйцэтгсэн. Алпагчдыг орон сууцжуулах чиглэлээр цагдаа дотоодын цэргийн байгууллагын алпагчдын нийгмийн баталгааг хангах ажлын хүрээнд ахлагч бүрэлдэхүүнийг хамруулах 16 давхар, нэг орцтой 2 блок, 248 айлын орон сууцны барилга угсралтын ажлыг Сүмбэр цамхаг хариуцлагатай хувьцаат компаниар гүйцэтгүүлэхээр санамж бичиг болон хөнгөлөлттэй нөхцлөөр орон сууцаар хангах 9 бүлэг 58 заалт бүхий ажил гүйцэтгэх гэрээг байгуулж шалгуур үзүүлэлт хангасан 155 алпагчтай орон сууц захиалах гэрээг байгуулан барилга угсралтын ажлыг эхлүүлээд байна. Мөн Зайсан 180 айлын орон сууцны төсөлд цагдаа дотоодын цэргийн байгууллагын 179 алпагчдыг 50% хөнгөлөлттэй үнээр хамруулан гэрээг байгуулж барилгын ажлыг эхлүүлсэн. Ипотекийн зээлд нийслэлд 35, орон нутагт 13 алпагч, Зайсан төслийн 320 айлын орон сууцанд 180 алпагчийг тус тус хамруулсан. Мөн Баянгол, Орхон, Өмнөговь аймагт хөнгөлөлттэй үнээр орон сууц барих төслүүдийг хэрэгжүүлж зарим нь ашиглалтад ороход бэлэн болсон. Цаашид хэрэгжүүлэх ажил арга хэмжээний талаар Монгол Улсын засгийн газраас 2017 оны 155 дугаар тогтоолоор баталсан цагдаагийн алпагчийн дүрэмт хувцсны загвар, түүний эдлгээний хугацаа, цагдаагийн алпагчид дүрэмт хувцсны мөнгөн хангамж олгох журам батлах тухай тогтоолын хавсралтад зарим хувцсны нэр төрөл хугацааг тусгаж нэмэлт өөрчлөлт оруулах саналыг шийдвэрлүүлэх. Цагдаа дотоодын цэргийн анги байгууллагад албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдлийг 20%-аар авч байгаа 958 алпагчдын нэмэгдлийг ижил түвшинд 25%-аар олгоход шаардагдах зардлын тооцооллыг хийж засгийн газрын 2014 оны 99 дугаар тогтоолын 2 дугаар хавсралтаар баталсан цагдаагийн алпагчдад албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдэл олгох журам, мөн 2017 оны 285 дугаар тогтоолын 3 дугаар хавсралтаар баталсан дотоодын цэргийн алпагчид албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдэл олгох журамд тус тус өөрчлөлт оруулж шийдвэрлүүлэх. Цагдаагийн албаны тухай хуулийн 89-ийн 2 аймгийн төвөөс бусад суманд тасралтгүй ажиллаж байгаа цагдаагийн алпагчид 30 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшууллыг 5 жил тутам олгох бөгөөд мөнгөн урамшуулал олгох журмыг засгийн газар батална гэж заасныг нэмэлт өөрчлөлт оруулж аймгийн төвд гэж өөрчлөлт оруулж урамшууллыг олгодог болох зэрэг зорилт тавин ажиллаж байна.